Эрхэм бизнес эрхлэгчдийн анхааралд 22-ийн товчоо Дархан салдаг уулзуурын баруун талд төв замаас 200 метрийн зайд байрлах 7000 м квадрат бүхий өөрийн газартай модон хийц эдлэл Монгол гэрийн үйлдвэрийг худалдан. Дөрвөн тал хэвлэмэл бетон хашаа, гоёлын гүйдэг төмөр хаалга, үйлдвэрийн барилга, мод хатаалгын барилгатай. Дотор гадна бүрэн камержуулсан гэрэлтүүлэг гүний удаг цахилгаан халаалтыг бүрэн шийдсэн. Блокн дүүргэлттэй төмөр бетон каркас, хөөсөн фасадаар дулаалж, өнгө гандахгүй чулуун замаасгаар өнгөлсөн. Шувуун орой бүхий сэндвич дээвэртэй, гаднаас барилга руу орох бүрэн автомат гаражийн хаалгатай. Барилгыг тус бүр 100 орчим метр квадратаар 10 хэсэгт хувааж өрөө тасалгаа гаргасан. Өрөө бүр саруулхан том цонхтой барилгын зүүн хэсгийг шоу рүүмээр тогтчулсан. Арын хэсгийн 1-р давхарт гал тогоо, ариун цэврийн өрөө, дүүш зэргийг шийдсэн. Харин 2-р давхарт захирлын өрөө, хурал уулзалтын офистай, мөн гадна террастай. Хүннү Монгол гэр үйлдвэрийн чиглэлээр 2023 онд байгуулагдсан. Орчин үеийн дэвшилтэд тоног төхөөрөмж, техникээр бүрэн тоноглосон энэхүү объектыг дээрх чиглэлээр болон бусад чиглэлээр ашиглах бүрэн боломжтой.